мөрөөдөл гэдэг бол бага багаар ингээд ирээдүг бэлтгэж амьдрах суурны болов. Ирээдүйг гэрэлтэл явчихж байгаа юм байна. Тухайд яг ингээд сонгогдоод ороод энийг одоо ингээд ах ирэх бүрдүүлээд би ямар ч лесэн шалгарсан. Гэхдээ надад бол ямар нэгэн тийм арын хаалга маалга гэсэн тийм юм байхгүй. Төрийн орон сууцны корпорацийн нэг хамт олондоо бас баярлалаа гэж хэлмээр байна. Танд ац чаргалын дэйтиг юу? Төрийн орон сууцны корпорац.